За 14 дугаар бодлого. За 5 синус пи хуваахын 6-аас асан катангас пи хуваахын 4-ийн утгыг олоо гэсэн байна. За тэгэхээр одоо энд бид нарын мэдэх ёстой зүйл бол за синус пи хуваахын 6 нь хэдтэй тэнцвэ гэдгийг мэдэх хэрэгтэй болж байна. За мөн катангас пи хуваахын 4 нь хэдтэй тэнцвэ гэж байгаа. За тэгэхээр синус пи хуваахын 6 гэдэг бол синус 30 градус гэсэн үг. За тэгэхээр синус 30 градус бол 2-ийн нэгтэй тэнцвэ байдаг. За энийг бол цээж дэх хэрэгтэй. За катангас пи хуваахын 4 гэдэг бол 45 градус. За тэгэхээр катангас гэдэг бол косинусыг чисийг хэрэгсэн байгаа болохоор косинусыг хуваахын синус гэсэн үг. За тэгээд 45 градус косинус синус хоёр хоорондоо тэнцвэ байдаг. За тэгэхээр энэ нь бол 1 байдаг гэсэн үг. Хоёр тэнцвэмийг хоорондоо нуухаар 1 гарна. За тэгэхээр 5 синус пи хуваахын 6 гэдэг нь 2-ийн нэгийг үрчихэн 5 болох нь байна. За тэгэхээр өөрөөр хэлбэл 2-ийн 5 болох нэ. За 2-ийн 5-аас хасах нь 1 буюу 2-ийн 2-ыг хасах юм бол 2-ийн 3 буюу 1.5 гарна гэсэн үг. За тэгэхээр зөв хариулт нь D хувилбар болох нэ.